би бас дахиад бэбитэй болоод тэгээд юм завгүй тэгээд одооноос харин буцаад бичлэгээ хийж эхэлдэг илүү гэж бодоод манайд одоо баг маань зөвхт гэж гисэн агаал цог. Одоо коммент одоо хүрнэ. Тэгээд гэртээ амарлаа ганцаараа байгаа юм чинь одоо бичлэгээ хийх гэж бодож байгаа. Миний сан өнөөдөр онцлог байгаа. Тэгээд бас гэрээ танилцуулт юм гэж бодож байна. Тэмгүй сантай байна. Цаг байгаа тэр нь хувцас авъя. Хамгаас хувцас авъя гэж бодлоо. Манай хоёр одоо 9:40-оос 50 хооронд явдаг байхгүй юу? Одоо нэг 30 минутын дараа. За одоо гидс маань хүрхэн томорсон. Болохоор жоохон түүртэй байгаа. Тэгээд уул нь бичлэгээ амар гоё хийж ийсэн аа. Хордлого амар ихтэй байгаад тэгээд бичлэг хийх ядраад зүгээр л байж зүгээр л байгаагаараа байх юу гэх вүлээ зүгээр л бараг оршиж явахдаа зүгээр ядраад тэгээд юм бичлэг хийх айгүй хордлоготой амар их ядраад байсан. Тэгээ за жоохон юу яа гэх. Амар хурдан зүг бараг 6 сар 7 сар болсон байна. Олон тасралтгүй хий гэж бодож байсан. Тэгээ одоо ер нь гайгүй хийчих байхаа хийн гэж бодож байгаа. Төртлөө. Тэгээ одоо манай хүүхдийн төсөө өдөр болно. Тэгээд ер нь бол хийнэ. Тэгээд 44 түрүү 7 хоногоос эхлээд нөө энд чинь хүүхдтэйгээ цуг цэцэрлэгт нөө явж тасгадаг шүү дээ. Түрүү 7 хоногт ер нь дандаа цэцэрлэг дээр унтсан. Тэгээд эхлээд цуг нэг 2 цаг байж байгаа. Маргаашаас нь би 1 цаг гараад тиймэрхүү маягаар явж агаад тавтахад агаатай цуг машинд явуулж авахудаа үзээд тэгээд ерөн гайгүй байгаад тэгэхэд явуулж байгаа. Бас тийм бичлэг хийсэн эхний өдөр тэр бичлэгээ бас оруулнаа хүүхдийнхээ цэцэрлэгтэр. Цэцэрлэг манай хүүхдтэй одоо ойролцоо саяхан ой хүрсэн нэг охин байдیں۔ Тэгээд 1 сараар дүү нэг эрэгтэй хүүхдтэй. Тэгээ гурлахна тэр эрэгтэй хүүхд нь хаяа 7 хоногт нэг 3-4 удаа л шүү дээ. Тэгэхэд юм бэлээ. Тамир хөөрхөн дэжгүй юм чинь 10 бараг 10 гэж очоод тэгээд ер нь гэртээ 5 яг л 5 гэж ирд юм дөө. Тэгээд нөгөө дэжгүй тэг би тэр бичлэгийн бас энэ бичлэгтээ цуг оруулчихъя. Хүүхдээ хаяа ямар байсныг бас дараа 7 хоногоос сэмлэгтээ үзүүлнэ. Тэр 9 сарын сүүлээр төрн бич нөө хийсэрхгүй дээ. Одоо ингээд ойрхон одоо бүр жилийн зайтай төрж байгаа болохоор тэг яг гайгүй л гэсэн л дээ. Анхаа усаа шууд оёог нь яхад хартыг л тэг гайгүй гэсэн. Яг байн гэртээ байгаад тахаар жоохон тэндээ стресстэй байгаа болохоос биш юу нь бол гайгүй. Байгаад байгаа л гэж бодоод байгаа. Гэхдээ гүч биш юм мэдгүй. Яг ингээд цэцэрлэгт өгөөд өөртөө жоохон цаг гаргаад амраад ингээд өчтөрөөс тэгдэг байгаа шүү дээ. Тэгэхээр арай бас дэжгүй лээ. Нэг тийм бүс амтай байна. Тэгээд ер нь бол 7 хоногт нэг удаа ч юм уу бичлэг хийгээд YouTube дээр оруулаад явъя гэж бодож байгаа. Одоо тэгэл дахиад төрөөд за нэг жил дахиад төрчүүлэх юм ер нь бол дахиад заагүй болно байх. Яг хоёр хоёулаа цэцэрлэгт явдаг болохоор гайгүй л та гэж өөрийгөө тайлбарлуулад байгаа. Тэгэл тиймэрхүү л байна да. Жохон гэрээ янзлчаад жохон байн гэж бодож байна. Манайх техний өдрөө өглөөдөө жоохон бишүүрх хийсэн. Жоохон өдөөс өдрөхөн аягүй бурхан болоод ирсэн.
Хоёр дахь өдөр болохоор бүр тасаа тоглоод хөөрхөн болоод ирсэн. Тэгээ нөө цөөхөн хүүхэдтэй болохоор бүр багш нь яг сайн хараад тэгээд дэжгүй юм гэдэг. Манай томьёогоо би чинь ой 3 сартаа давжсэн. Тэгээ манай хүч одоо сая 11 сартаа давж. Тэгээ багш нь хоол өгөөд хөөрхөн суугаад хөөрхөн байгаад айгу хурдан тассан. Яах вэ гэж яажсэн чинь тэгээд ингээд 5 дахь өдөр нь тань цуг машинтаа салхаас ч хөөрхөн бас өлөхгүй яваад гисэн.